Улсын их хурлын гишүүн Бирагийн чимдийн нэрэмжит улсын хурлын анхны шагналт хууль зүйн шинжилх ухааны доктор профессор Монгол улсын гавьяат хуульч Данзангийн Лүндэ Жанцангийн Монгол улс дахь үндсэн хууль төсний төлөвшөлт үндсэн хууль дахь парламентын эрх мэдэл хүндэтгэлийн лекц. Монгол улсын шинэ үндсэн хууляар тогтоосон төрийн байгууллал Британи маягийн эрх мэдлийг төвлөрүүлсэн хэлбэрийн шинж илүү илэрдэгэ. Тэгэхээр энэ Британи маягийн хэлбэрийг бол одоо манай юм яг ингээд үзэхээр бол их илрээд байгаа. Уул нь бол Британийг бодож хийгээгүй л дээ тухайн үедээ бол. Парламентын сонгуульд ялсан нам засгийн газараа шууд байгуулдаг. Хууль тогтоох гүйцэтгэл эрх мэдэл намын удирдлаг 3 нэг хүний гарт бодтой төвлөрдөг зэрэг нь Вестминстерийн системийн үндсэн шинж билээ. Түүнчлэн дийлэнх холбоохийн сонгуулийн системээр дэмжигдсэн хоёр том намын систем, түүний үр дүнд парламент үүсдэг хэд олонд хэд зөвхөн харьцаа эрх мэдэл төвлөрөх улс төрийн орчин бүрдүүлж байдаг гэж онцлж үздэг. Эдгээр шинж манай төрийн байгуулт мөн илэрдэг өгөөд манай үндсэн хуулийн эрх зүйн зохицуулт эрх мэдлийн төвлөрлийг дэмжиж батгаажуулсан шинжтэй. Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсэг заасны дагуу улсын их хурлын сонгуульд ялсан нам ерөнхий сайдын нэрийг дэвшүүлж, ерөнхийлөгч түүний нэрийг улсын их хурлд танилцуулдаг, ялсан нам ихэвчлэн намынхаа даргаыг дэвшүүлдэг. Ийм жишээ 1998 оноос эхэлсэн. Элбэг дорж Инг сайхны засгийн газрыг намын дарга байх хүн авах ёстой гэж ингээд эхэлсэн түүхтэй. Ингэснээр нэг хүн улсын их хурлын олонхыг хянаж, засгийн газрыг тэргүүлж, ялсан намын удирдлыг атгах болцоо нэгдсэн бөгөөд энэ нь удаа дараа сонгодог байдлаараа илэрсэн. Манай энэ тогтолцоо нь үнэн чанартай эрх хөрөгч намын ноёрхол дижитал одоо үзэхээс харагдах. Манай энэ тогтолцоо явж явж цаана өгтөн цаад нуус ноёнд нь л нам байгаа шүү дээ. Энэ нууц шүү. Зарим үед хуучин тогтолцооноос зарчим ямар ялгаа байна вэ гэж хүмүүс надаас асуугаад би бас мухардаал сууж байна. Сонгуульд дарангуйлал хэмээгдэх энэ систем намын дарга парламентын олонхийг гардан зохион байгуулж засгийн газараа тэргүүлдэг, парламентод хэд олон хэд зуун гэсэн хоёр хүчин сөргөлдөж олонх нь хууль тогтоох эрх мэдлийг бүрэн хянаж намынхан дарга гүйцэтгэх эрх мэдлийг дангаараа хянах болцоог олгодог. За ингээд л одоо даалгавар өгөөд анх нам даалгавар өгөөд дараа нь засгийн газрынхаа өмнөөс их хурл даалгавар өгөөд их хурл нь олонхдоо даалгавар өгөөд олонх нь түрээд хүч түрээд ингээд гаргаж байна. Намуудын улс төрийн тэмцлийг эрх мэдлийг төвлөрүүлэх бас харин эрх мэдлийн хоорондын хуваарийг тэнцвэржүүлэх чиглэл холбооны бүгд нарт Герман улсын үндсэн хууль зохицуулдаг. Энэ зохицуултыг Европын нэлээд орон жишг болгон авсан байна. Парламентын засаглалтаа улс гэхээр парламентд нь бүх эрх өгнөх ёстой гэж ойлгож болохгүй. Эрх 1-2 жилээс шууд нүүр тулж буй үрийн дарамтаас эхлээд дохиож мэдэх бүх хүндрэл бэрхшээлийг даван туулах чадвархийг үрдүүлэх хөгжлийн зөв үндэс суурийг тавих, эдийн засаг, нийгмийн хөгжил, төрийн тогтолцоо саатуулагч хүчин зүйл болох ус, харин ч эдийн засгийн хүндрэлийн намгаас улс орноо авч гарах төрийн зөв тогтолцоог бэхжүүлж өгөх шаардлагатай байна. Иймд парламент засгийн газрын хоорондын харилцааны зөв тэнцвэр хяналтыг бий болгох шаардлагатай гэж үзэж байгаа юм. Энэ байдлаас болоод манай үндсэн хуулийг шүүмжлэх ерөнхийлөгчийн засаглалтад бодъё ч гэдэг юм уу, янз бүрийн үзэл санаа бол нийгэмд их явж байгаа. Бид үндсэн хуулиа олон жил цааш нь тордож, усалж тордож авч явах ёстой. Гэхдээ хамаа намаагүй хутга далайж ерөөсө болохгүй гэдгийг л одоо бид ойлгож энэ асуудалд хандчих. Хэрэг тогтцоогоо засаг өөрчлөхгүй бол улам бүр засаглалын хямрал нүүрлэхэд тулаад байдаг байгааг өдөр хоногоор цаг мөчөөр бидэнд ойлгуулж байна. Үндсэн хуулиа бид яаж хамгаалах вэ? Насыг нь яаж уртсах вэ? Болсонгүй болгож байж л үр шимийг нэмсэн. За энд нэг хэдэн жишээ байна. Америкийн нэгдсэн улсын үндсэн хууль 1787 онд анх батлагдсанаас хойш 228 жил 27 удаагийн өөрчлөлт орсон. За бүгд найрамдах солонгос улсад бол 48-аас 87-ны хооронд 39 жилийн дотор 9 удаагийн нэмэлт өөрчлөлт орвол тэгээд 5 удаа бүх нийтийн санд асуулга явуулсан байна. Зарим асуулгууд нь үрдүн. Ард түмний санд асуулгаар шийдсэн асуудлыг чинь буцаан харга байдгүй. Яг хүнд байдалд ордог. Сайн бодохгүй. Дунд нь бас 3 удаагийн төрийн эргэлт 2 удаа иргэний хувьсгал болсон гэж байна. Их цолдон туусан байгаа шүү дээ. Тэгжээж одоогийн доктортой тогтцоо бий болгож чадчихжээ гэж. Үндсэн хуулийг өөрчлөх гэдэг санаа улс төрчдийн нойрыг сэргээдэг гэдэг үг үү? Үндсэн хууль өөрчлөхээр чинь улс төрчид ёстой нэг сэргээх
сэргэж чуундаг өөр хэдэг ажил одоо талтал. Арахгүй энэ ч одоо суур хууль учраас. Америкийн нэгдсэн улсын үндсэн хуулийг өөрчлөх гэдэг санал 200 жилийн хугацаанд 5000 гаруй удаа гарсан ч тэдгээрээс 26-аас 27 нэмэлт байдлаар орсон. 5000 санал гаргасан биш. Өглөө шүн унтаж босоод гинтхи нэг юм санахаараа хүртэл ярьдаг. 1993 онд эхэлсэн. Тэгээд явж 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 99-2000 онд нөгөө дордуусан долоо өөрчлөлтөөр чинь тулж буучихсан байхгүй. За ерөнхийлөгчийг бүх ард түмнээ сонгож байгаа нь засаглалын хэлбэрийн зөрчлийг агуулж ерөнхийлөгчийн бүгд найрамдах юм уу? Холын бүгд найрамдсан хэлбэртэй улс болгон харагдуулах нь сацуу бодтой бэрхшээлүүдийг бий болгож байгаа юм аа. Монголын ард түмний ивэгийг илэрхийлэгч юм гэдэг бол нэгэн өргөн бүрэлдэхүүнээ сонгохдох ёстой гэдэг юм байр суурьтай. Хэрэг ард түмнээс сонгохдохын болиулаад ингэж өргөтгсөн бүрэлдэхүүнээ сонгодог болох юм бол ерөнхийлөгчд байгаа хууль санаачлах эрхийг бол одоо хасах ёстой гэж үзэж байна. Энэ ч одоо их хурлын гишүүд ч хууль санаачлал, ерөнхийлөгч хууль санаачлал, засгийн газар ч хууль санаачлал. Бусад орны парламентийн бүгд найрамдах улсын төрийн тэргүүний жишгт байдгүй л байхгүй. Тэгэхээр ийм юм нь бас шийдэх ёстой. Харин хориг тавих эрх бол одоо ерөнхийлөгчтэй байж парламентийг одоо гал хамгаалалтын үүргийг гүйцэтгэж парламентаас буруу зөрүү шийдвэр гаргаад дор нь хориг тавьдаг ийм эрхийг бол одоо хүчтэй хэрэгжүүлэх ёстой гэдэг ийм байр суурьтай байна. Парламентийн засгалтай улсад парламент засгийн газар хоёрын эрх мэдлийн хооронд хяналт тэнцлийг хэрхэн хангах вэ гэдэг асуулт тулгардаг. Энэхүү хяналт тэнцлийг хангахын тулд улс улсад янз янзын механизм бодож хэрэгжүүлсэн байдгийг бид мэднэ. Эдгээрээс хамгийн түгээмэл суурь зохицуулалт нь парламент улс төрийн санаачилгаараа гүйцэтгэх мэдлийн бие даасан байдалд халдах, оролцоог хязгаарлах чиглэсэн парламентыг хоёр танхимд хуваах, парламентод эрсдэл үүсгэх гэсэн хоёр механизм байна. Холбооны улсад бол гарцаагүй хоёр танхим гарч ирдэг. Манайх шиг нэгдмэл цөөнхөн амтай нэгдмэл улсад бол одоо үнэхээр одоо бас энэ бол шаардлагагүй байх. Тэгэл одоо нөхцөл байдал нь хэцүү юм. Хоёр шатал бүхий ардын хөрөлд баг бүрэн шиг байж болно гэдэг. Гэтэл 90 оны ард түмний ассамблей маягийн хэр ардын хөрөл өнөөдрийн гарч ирэх ардын хөрөл хоёр чинь тийм үү? Газар тэнгиш шиг зөрүүтэй юм байхгүй. Ийм учраас энэ хоёр танхимтай парламентын хувьд үндсэндээ өөрчлөх боломж хомс байна. За ийм нөхцөлд наад зах нь улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүний үүрэгт ажлыг хавсран гүйцэтгэхийг хязгаарлах, боловлох чиглэлд үндсэн хууль тодорхой заах шаардлага бол урган гарч байгаа юм аа. Түүнчлэн засгийн газрын бүтэц бүрдэлтгүүний тооны дээд хязгаарыг 12-оос хэтрэхгүй байхаар тогтоож, тэдгээрийн дийлэн буюу 8-9 яамыг нэгзэн үндсэн хууль суулгаж өгөөд ерөнхий сайдд зөвхөн 3-4 засгийн газрын гишүүн тодорхой асуудал иргэсэн сайдыг тухайн цаг үеийн эрэлт хэрэгцээ шаардлагаас үндсэн хууль заасан хязгаарлалт багт оруулж ирэх эрхийг өгөх нь зүйтэй байна. Баланс үеийн хяналт тэнцвэрийн асуудал болох парламентод эрсдэл үүсгэх, улсын их хурлыг тарах хугацаанаас өмнө сонгуул зарлах асуудлыг томьёолох даалгаврыг бол депутатын хорооноос авч байснаа санаж байна. Тэр үед чинь 20 гаруй улсын үндсэн хуулийг гард ороо тавьсан шууд л хараал байж исэн улсууд шүү дээ. Австрал, Франц, Герман, Англи, Намиби улс Москва. Гэхдээ ингээд л шүү дээ. Яаж гадаадад вэ шүү дээ? Тэр юу парламентаа тараад юм бэ? Төсвийн хугацаанд нь батал чадаагүй л гэж байдаг улс байдаг юм байна. Засгийн газрыг нэгэн бүрийн эрхийн хугацаанд 3-аас дээш удаа огцруулах гэх мэт үндэслэл ингээд. Тэгсэн чинь оо энэ юм манай парламент ганц танхимтай парламент дороо тараад байх юм бол юм байж болохгүй болохгүй. Тэгээ нэрийг маань ч гэсэн айж байгаа юм чинь энэ ч нэрийг тэгж болохгүй. Ингээд л одоо биш үү? Ингээд 92 онд орсон анх орсон улсын хурд бүрэн эрхийг хэрэгжүүлэх боломжгүй гэж нийт гишүүдийн 3-2-оос доош гүн үзснээр буюу эсвэл мөнхөө шалтгаанаар ерөнхийлөгч их хурлын даралтай зөвшөлдсөн санал болгосноор өөрөө тарах шийдвэр гаргаж болно гэсэн заалтыг л бид нус оруулсан. Одоо шин дутм, шин ялах арчил, шин дөнгөж эхэлж байгаа шин төрлийн тогтолцоо ингэж оруулахаас өөр арга байхгүй. Тэгэхгүй бол улс төрийн тогтворгүй байдал үүсэл нөгөө бужиг нан чинь эргээд эхлэх гэжсэн. За дараагаар нь бол үндсэн хууль өөрөөр заагаагүй Монгол улсын ерөнхий сайдыг томилох сандыг их хурд өргөн мэдүүлснээс хойш 45 онгийн дотор улсын хурл хэлцэн шийдвэрлэж чадаагүй өөрөө тарах уу эсвэл Монгол улсын ерөнхийлөгч улсын хурлыг тараах шийдвэр гаргана хэмээн нэмсэн. Өөрөө тарах нь бол хэвээрээ байгаа, дээр нь бол ингэж оруулж байгаа маа гэж. Гэхдээ бас одоо энийг бол тунхаглын шинжтэй үндсэндээ 45 оног дотор ерөнхий сайдаа томилж чадахгүй юм гэж байна.
тунхлын шинжтэйг шүүмжлэх тал их байна. Уулын парламентод эрсдлийг илүү бодит байдлаар үүсгэж байгаа тохиолдол нь парламент засгийн газарт итгэл үзүүлэхээс татгалцсан нөхцөл засгийн газрын хүсэлтээр ерөнхийлөгч хямралын шалтгааныг үнэн цэгнэж эсвэл засгийн газрыг огцруулах эсвэл парламентыг тараах шийдвэрийн аль нэгийг гаргадаг журам. Энэ бол критический момент буюу тэр улс орон хүнд байдалд орсон үеийн тухай ярьж байгаа шүү дээ. Энэ үед засагтай итгэхгүйгээр ерөнхийлөгч их хурл нэгдсэн тохиолдолд ерөнхийсэд энэ парламентыг тараая гэдэг санд оруулаад ирсэн тохиолдолд тэрийг дүгнэв. Ер нь энэ их хурлын тараасан дээр юм байна. Парламентын тараасан дээр юм байна гэж ерөнхийлөгч үздэг юм бол хугацаанаас өмнө сонгуул зарлах эрхийн ерөнхийлөгч. Хэдийгээр улсын их хурлын чуулган чуулгах хугацаа 75-ыг тавь болгосон ч 2000 оноос хойш бүхий чуулган 75-аас доошгүй ажлын өдөр чуулсан байдаг. Эндээс харвал улсын их хурлын чуулгах хугацааг заавал хагас жил дутм нэг удаа гэдгүй улирал дутм 35-аас доошгүй ажлын өдөр чуулгахаар болгоод хууль тогтоох байнгын байгууллага гэдэг шинжиндээ илүүтэй нийцсэн гэж би хувь судлаачийн хувь санал болгодгийн. За энийг хүмүүс эрт их сайн дэмждэггүй юм. За болохгүй бол үгүй ядаж 75-аас доошгүй ажлын өдрөөр нь хивээр нь хүлээж авах сэргээх ёстой гэж ингэж үзэж байна. За хуралдаанд оролцсон гишүүдийн олон хүрэлцэн ирснээр чуулганы гүчинтэй тооцох заалтыг халж дийлэн голох 51-ээс гэж хуучныг нь сэргээснээр олонхын арчлаас зөвшөлтийн арчил шилжих нөхцөл бүрднэ гэж ингэж үзэж байгаа. Өнөөдөр 1-2 хүнээр ялсныга их том ялалт гэж бодоод хүч төрөмгийлэх байдлаар ханддаг одоо болох цаг болсон. Энэ чинь хууль тогтоох ажлыг хийгээд сонгогдсон юм бол үнсэн ажлаар хийх ёстой байх. Энэ давхар дээлэс л болоод байгаа юм байна. Давхар дээл тайлчих юм бол тэр сайдыг давхрыг болиулчих юм бол цэвэр би энэ хууль тогтоох ажил хийх гэсэн үнэл арах шүү дээ. Тэгээ тэр нь дийлэн голон хууль 51-ээс дээш хувийн эрсдэлтэй уралдаа байх. Хуульд өөрөөр заагаагүй саналаа илэр гаргаж шийдвэрлэх заалтын дагуу ард түмний илч төрийн түшийн өгсөн санал нээлттэй байх нь сөргөөсөө эерэг тал нь илүүтэй гэж үзэж байна. Гэхдээ нууцаар санал хураах шаардлагатай зарим асуудлууд бодит амьдрал дээр байгаа юм аа. Тухайлбал улсын хурлын дарга дид даргаыг саналаа нууцаар гаргаж сонгоно гэсэн үндсэн хуулийн 24-р зүйлийн нэгийг эргэж сэргээх нь зүйтэй гэж үзэж байна. Монгол улс бол парламентын засгийн бүхий улсын хувь ерөнхийлөгчд шууд ба шууд ус замаар тодорхой бүрэн эрхүүдийг органик ба бусад хуулиар шилжүүлсээр байгаа эрх мэдлийн тэнцвэрийг алдагдуулж лүгсэн судлаачдын шүүмжилийг бас хуваалцахаас аргагүй хүрч байгаа юм. Монгол улсад үндсэн хуулиар зарим хуулийг органик буюу эсвэл үндсэн хуулийн шинжтэй хууль гэж албан ёсоор хүлээн зөвшөөрөх шаардлагатай байгаа юм. Их хурлын тухай хууль, засгийн газрын тухай хууль, ерөнхийлөгчийн тухай хууль, үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль мөлөөр хамаагүй оролддог нь бол багасна гэж ингэж үзэж байна. За улсын их хурлын гишүүн ерөнхийсэд засгийн газрын гишүүнээр хавсран ажиллахыг зөвшөөрсөн ил заалтыг эргэн харах шаардлага зүй ёсоор тавигдаад удаж байна. 20-р зуунд төрийн эрх мэдлийг хуваарлах онолд гарсан нэг модернизац бол хууль тогтоох байгууллагын гишүүн нь гүйцэтгэх эрх мэдлийн байгууллагын удирдлагад ажиллах боломжийг үүсгэхгүй гэсэн баримтлал юм. Манай улсын тухайд парламентын гишүүний тоо харьцангуй цөөн, нэг танхимтай парламент учраас их хурлын гишүүдээс засгийн газрын бүрэлдэхүүнийг бүхэлд нь бүрдүүлэх боломж зохимжгүй гэдгийг хэн бүхэн тодорхой байна. Иймд ерөнхий сайд болон засгийн газрын танхимын гишүүдийн 1/4-с хэтрэхгүй байхаар давхар байхыг хязгаарлаж өгөх нь зүйтэй гэж үзэж байгаа юм. Давхар дээлийн тухай ярихад бол энийг бол одоо бид бол их хүсч мөрөөдөж ирсэн. Органик хуулиар зохицуулчих яа. Их хурлын хууль, засгийн газрын хууль гэж одоо бид их мөрөөдлөө дөө ном зовондоо ч их хүчлээд харамсалтай яг цаг дээрээ тулахаар болдгүй юм байна. Улс төрийн намуудын сүгэгтийн хүчин зүйлийн нөлөөгөөр үндсэн хуульд суугаагүй энэ давхар дээлийг тайлах асуудал болоод засгийн газрын бүтэц бүрэлдэхүүний асуудлыг бол яаж чаддгүй юм байна гэдгийг л одоо ясандаа хүртэл ойлгож авлаа. Үндсэн хуулийн хэрэгжилтийн талаарх судалгаа хийсэн багийнхан 20-р зүйл заасан улсын их хурл бол төрийн эрх барих дээд байгууллага гэсэн хэллийг үе өнгөрөөсөн Монгол улсын хяналт тэнцвэрийн тогтолцоог бодтойгоор илэрхийлж чадахгүй хэллэг гэж үзэж байна. Үүний оронд хууль тогтоох дээд байгууллага гэсэн томьёолыг санал болгосон. За төрийн засаглалын хэлбэр парламентын бүгд найрамд холсуу, ерөнхийлөгчийн бүгд найрамд холсуу.
Эсвэл хаан засаг руу бүгд найрамд цус руу гэж тодорхойлох гол шалгуур нь төрийн эрхлэх дээд байгууллагын чухамтай ажил нь вэ гэдгээр оншилдог учраас энэ ойлголтыг хасах дэмжих боломжгүй гэж үзэж байна. Тэгээ үндсэн хуулийн нэмэлт оруулах журмын тухай хуулинд хөндөж болохгүй заасан дотор 20 дугаар зүйл буюу улсын хурлын төрийн эрхлэх дээд байгууллага гэдэг заалтыг бид оруулж гүсэн. Энэ бол нэг гай болохгүй гэж ингэж бодож байна. Үгийг бол үг гэж зогсохгүй үгийг утга гэж утгыг ирээдүй гэж ойлгож хийх хэрэгтэй. За үндэсний зарим судлаачид сонгогч иргэшлийн дунд Монгол улсад парламентын төлөвшил хөгжил нь намын нөлөө улам нэмэгдэх, парламент барьцаа улам давшруулж, эрх мэдлээ нэмэгдүүлэх, харин бусад институцийн эрх хязгаарлах чиглэлээр явж ирсэн. Маргаантай асуудлыг парламент бусдад тулгах замаар шийдвэрлэдэг учраас одоогийн парламент нь үнийн чанартай бүхнийг мэддэг, бүхнийг шийддэг хэмж захирагддгүй 90 оны өмнөх парламент ч байхгүй тэр үед ардын хөрөл ямар нэг хэрэгтэй байсан биш намд их хэрэгтэй тогтцооноос өөрцгөө болсон. Ард нь нам хэмээх нуус ноёнтой өмнө нь байсан одоо ч байгаа гэсэн хатуу шүүмжлэл өрнөж байна. Энэ шүүмжлэлээс тунгаан засаад оруулах зүйл нилээд байгаа нь бодит үн юм. Энэ асуудлыг судлаач тавихтаа өнөөхөд төрийн эрх барих дээд байгууллага улсын хурлын онцгой бүрэн эрх гэсэн хоёр зүйлийг иш татаж байгаа юм аа. Ерөн ч дэлхийн нийтийн хандлага огт өөр чиглэлээр уу парламентын хэмжээшгүй эрхийг хязгаарлах чиглэлд явсан бөгөөд үүнд ардсанаар парламентаризмын агуулга оршин. Тухайлбал ерөнхийлөгчийнсээс парламентыг тараах үүний үндэс нь манайгаас өргөн ерөнхий сайдыг огцруулах нэгэн зэрэг орны хүнийг дэвшүүлэх зэрэг олон журмыг нэвтрүүлсэн. Манай харин эсвэл эдгээрээс ганц нэгийг нь хагас тутуу нэвтрүүлж дүүргэсгэсэн байдлаар бидтер 7 өөрчлөлтөндөө оруулж явсан. Иймд байдал өдөртөө дээрдэхгүй төрийн докторгүй байдал хямрал цаашдаа ч үргэлжлэх магадлалтай болоод байна. Гэхдээ онцгой бүрэн эрхийн онцгой гэсэн үгийг хасахыг дэмжих боломжгүй. Учир нь улсын хурлын хинтэй хуваалцаж болохгүй зөвхөн өөрөө хэрэгжүүлэх ёстой бүрэн эрхийг онцгой гэж тодтгсан хэрэг юм аа. Хууль тогтоох эрх мэдлийн үндсэн хууль хийгээд нийтээр дагаж мөрдөх хуулийг тогтоох, улсын төсөв батлах, түүнчлэн гүйцэтгэх эрх мэдлийг хэрэгжүүлэх засгийн газрын үйл ажиллагаанд хяналт тавих эрхийн зогц юм. Хууль тогтоох эрх мэдлийг ард түмнээ сонгогдсон төлөөлөгчд хэрэгжүүлэх ёстой. Тиймээс ч парламент төрийн эрх мэдлийг хуваарлах тогтолцоонд үндснийхээ эрх ашиг илэрхийлсэн төрийн хууль тогтоох төлөөлөгчдийн байгууллага байдаг. Хууль тогтоох эрх мэдлийн үндсэн хуулийн байгууламжаар гүйцэтгэх ба шүүх эрх мэдлийн хууль эрх зүгээр хязгаарлагддаг юм аа. Парламент бол бүтэц зохион байгуулалтын хэлбэр байдаг бол парламент ёс гэдэг нь түүний үйл ажиллагаа бүрэн эрх хүлээн зөвшөөрөх чанарын талыг илэрхийлсэн ойлголт юм. Энэ бүхнээс үүсгэж хууль тогтоох эрх мэдлийн дан ганц хууль санаачлах хийгээд батлах хүрээгээр хязгаарлагдахгүй өгөөд засгийн газрыг бүрдүүлэх болон бүрэлдэхүүнийг томилох өөрчлөлт огцруулах засгийн газар болон төрийн бусад байгууллагуудын үйл ажиллагааг хянах асуудал асуух буруу шаасан тогтоол гаргах үйл итгэх илэрхийлэх сайд нарыг чөлөөлөх засгийн газрыг огцруулах зэрэг хэлбэрээр хэрэгжих бүрэн эрхүүдийн багтаасаа ойлголтоо. Эндээс бид парламентын зарим бүрэн эрхийг тухайлбал засгийн газрын гишүүний хүн тус бүрээр хилцэн томилох чөлөөлөхийг ерөнхий сайдын саналаар ерөнхийлөгч батламжилдаг болгон шилжүүлэх саналыг би түрүү ярьсан байна. Ингэснээр төрийн эрх мэдлийн тогтолцоонд гүйцэтгэх эрх мэдлийн байр суурь бэхжиж парламентын хяналт сайжрах юм. Иргэд парламент эрх мэдлийг алдаж байгаа биш, парламентын хяналт нь сайжирж байгаа мэг. Парламентын гишүүдийн тоо, парламентын гишүүний бүрэн эрхийн хугацаа, гишүүний насны доод босго, парламентын гишүүний халдшгүй байдал болоод хариуцлагын тогтолцоо зэрэгтэй холбоотой олон санал яригдчих байна. Аргачгүй юм аа. Үндсэн хууль үйлчилж ирсэн 20 гаруй жилийн хугацаанд бас нэлээд дуршлах сургамж хөрөмтлөгдөжээ. Парламентын гишүүний тооны асуудлаар цөөлөх нэмэх саналуд гардаг. Төрийн эрх барих дээд байгууллага хэтэрхий цөөхөн тооны гишүүнтэй байх нь төрийн дархлаанаас эхлээд засгийн эрх ард түмний мэдэлд байх зарчимд нийцэхгүй юм аа. Үндсэн хуулийн төслийг хилэлцэхэд гишүүдийн тооны хэд хэдэн хувилбар дээр санал хураасан юм. Хэн сууж байгаах манай тэр үеийн намын дарга сууж исэн. Бидэнд ямар үүрэг өгсөн? Үндсэн хуулийн ихний хэлэлцүүлэг дээр 102 гэдгийг одоо олонх байсан ардын хурлын депутатууд 102 гэдэг тоогоор яваарай гэсэн. 76 нь бол баг хурлаас орж, 55 нь бол депутатууд дотроос гараа. Ингээд
Үнцэн хуулийн ихний хэлцүүлэг дээр 102-76-55 гэсэн 3 тоон дээр боломж зөвхөн болж 233 депутат буюу 68% саналаа 102 гэсэн дээр догтсон юм аа. Хоёрдугаар хилцүүлэг дээр дахин санал хурааж 76 болгосон байна. Гишүүдийн тоог тогтооход 2-3 сая хүнтэй хүн амтай улсуудын парламентын гишүүдийн тоог баримжаад 20-30 жилийн дараа улсын хүн амын тооны өсөлтийг чиг баримжаа болгосны үндсэн дээр 102 гэсэн тоо гарч ирсэн юм. Харьцангуй цөөн хүн амтайч өргөн уудам газар нутгтай парламентын засагтай Монгол манай улсын хувь парламентын гишүүдийн тоо 100 орчим байхад болохгүй гэх зүйлгүй юм. Гэвч төсөв зардлын хүндрэлээс эхлээд нийгмийн сэтгэл зүй үнийг хүлээж авахд өнөөдөрч бас бэлэн биш байгаа нь бодит үнийн учраас 76 гишүүнтэй хэвээр үлдэхээс аргагүй байна. Засгийн газрыг бүрдүүлэх асуудал, ерөнхийлөгчийн бүрэн эрх мэдлийн салбаруудын харилцааны асуудал, нутгийн удирдлага, үндсэн хуулийн дархлаа зэрэг бусад зарим асуудлаар оруулах нэмэлт өөрчлөлт гарч ирэх нь тодорхой байна. Үндсэн хууль дээдлэгдэх дархлаач гэж үү. Хэрэв үндсэн хууль хүний эрхийн хамгаалалт, төрийн эрх мэдлийн хуваарьлалтад гажуудал үүсгэсэн заалт агуулах ахуй үндсэн хуулийн дархлаа сөргөөр нөлөөлдөг. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль гаргасныгаа бид үндсэн хуулийг дархлаатай болголоо гэж ойлгож болохгүй. Ер нь энэ хуулийг өөрчилж байгаа л тэгэл үзэж тарах шүү дээ. Үндсэн хууль харин үндсэн хуульд өөрт нь суулгаж өгөх шаардлагатай л гэж нэгж үзэж. Өөрчлөгдөхгүй хууль гэж үгүй. Харин төрийн байгууламжийн тогтолцоо, түүний зарчмын суурь асуудлын хувьд үндсэн хуулиар оролдох нь төр улсын амьдралд хор хохирол учруулж болзошгүй байдаг. Учир нь үндсэн хууль бол төр зүрийн буюу хэсэг хугацааны хөтөлбөр биш. Харин ард түмний нэгэнт сонгосон зам болох нийгмийн яс бүлчингийн тогтолцоог язгуураар нь зангидсан зүйл бүр нь авцалдаатай суурь хууль бөгөөд түүнээс аль нэг суудлыг нь тасалбал бусад сүлжээндээ шарх үүсгэдэг. Үндсэн хуулийн хийг баригч Монгол улсын хөдөлмөрийн баатар ардын багш Гавьяд Хуульч доктор профессор Бирагийн Чимэд. Үндсэн хуульд зохих хэмжээний нэмэлт өөрчлөлт оруулах эрэлт хэрэгцээ нийгмийн шаардлага бодитой оршиж байгааг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Гэхдээ дээр дурдсанчлан үндсэн хуулийн асуудалд алсыг харах сайн харахгүй дутууд үлмэг төргөн түүхий хандаж болохгүй гэдгийг бид энэ он жилүүдэд ухаарлаа. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулахдаа бид дахин алдах ёсгүй. Бас дутуу буруу явсан хандлагад хөтлөгдөж цаг хугацаанд шахагдаж судалгаа тооцоо багтаа сэтгэл хөдлөлөөр үндсэн хуулиар оролдож болохгүй. Иймд бид 7 хэмжиж 1 огтл буюу туулийн хянуур нэмбэ хандах шаардлага тулгарч байна. Монгол төмний гэгээн ухаарлын түүх үргэлжилсээр байна. Сайн үйлс дэлгэрэх болтугай. Баярлалаа та бүхэнд. Улсын их хурлын гишүүн Бирагийн Чимдэн нэрэмжит улсын их хурлын анхны шагналт. Хууль зүйн шинжилгээ ухааны доктор профессор Монгол улсын Гавьяд Хуульч Данзангийн Лүдэ Жанцсангийн Монгол улс дахь үндсэн хууль төсний төлөвшөл үндсэн хууль дахь парламентын эрх мэдэл хүндэтгэлийн хэрэгц. Үндсэн хууль гэдэг улс өөрөө юм. Монгол улс гэж юу хэлэх вэ гэвэл Монгол улсын үндсэн хуулийг л хэлнэ. Үндсүүдийн хий баригч Гавьяд багш Хөдөлмөрийн баатар Бирагийн Чимдэн нэмэлт шагналыг хамгийн анх хүртсэн улсын хурлын гишүүн доктор профессор Лүдэ Жанцсангийн сонирхолтой илтгэлийг сонслоо. Тэгэхээр би бас түрүүн нээж хийж байхдаа хэлжсэн. Үнэхээр одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлыг хурл дээр өргөн барьсан байгаа энэ цаг мөчид бас энэ одоо олон сэдвүүдийг хүндсэн хүм бүс болгоныг бас эргцүүлж бодох энэ боломжийг олгосон. За мөн одоо Монгол улсад үндсэн хууль яаж бий болж ирсэн, энийг одоо төвөгчлсөн, за олон одоо орны бас жишээг одоо хүндсэн ийм одоо сонирхолтой лекц бас үзжээ. Тэгээ манай лекцэнд маань бас энэ үндсэн хуулийг ах баталж байсан одоо улсын баг хурлын гишүүд, ардын хурлын депутатууд, за мөн одоо энэ өнгөрсөн байнгын ажиллагаатай парламентын 25 жилийн үед улсын хурлын гишүүний ажиллаж байсан төрийн эрхэм төшөөлнөр хүрэлцэн ирсэн байна. Ингээ та бүхэн бас энэ та лекцийг бас өөр өөртөөхөө оюун ухаанд өөртөө бас үнэлт түгэнэх баха гэж одоо ойлгож байна. Тэгээд манай энэ арга хэмжээ маань анхных байлаа, анхны болгон болвол маш сайхан дурсамжтай байдаг. Гол нь одоо энэ лекцээс өгж байгаа бид бүхэнд өгж байгаа одоо энэ одоо мэдээлэл маань, мэдлэг маань бидэнд бас одоо
зүйл сайхнаа тусаасаа гэж хүсэж байна. Монгол улсын үндсэн хуулийн 70-р зүйл. 1. Үндсэн хуульд хууль, зарлиг, төрийн байгууллагын бусад шийдвэр, нийт байгууллага, иргэний үйл ажиллагаа бүрнээ нийцсэн байвал зохино. 2. Монгол улсын үндсэн хуулийг 1992 оны 2-р сарын 12-ны өдрийн 12 цаг буюу 17-р жарны усан битэмжилийн хаврын тэргүүн Харбар сарын шинийн 9-ний эдрийн барилдлагатай үлзит сайн шар морин өдрийн морин цагаас эхлэн улс даяар дагаж мөрдөнө. Мэдэгтүн сахигтүн. Бүгд найрамдах Монгол Ард Улсын Ардын Их Хурл 1992 оны 1-р сарын 13-ны өдрийн 11 цаг 35 минут Улаанбаатар хот. Мэдэгтүн сахигтүн.